Улсын хурлын дарга ирхэн гүшүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 1-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгий албан тоотрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг улсын хурлын чуулганы 2021 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Банк хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүнжээ Бачиргал хуулийн хэрэгжих хугацаатай холбоотойгоор төслийн 3 дугаар зүйлийг хасах нь зүйтэй гэсэн санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 90% нь дэмжсэн болно. Зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд өргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн өртгийн албан тоотрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцсэн шийдвэрлэхийг та бүхнээсээ хүсэн анхаарал хандуулсанд баярлалаа.